Төглөөний цайг орчлоо ямаа. Өө хөрхий өвсөн идэхгүй юу гэнад дээр ирж байна. Нэг хүмүүсийн талхмалах юм хүмүүс сургацсан. Тэг юм өгнө гэж одоо төр идэрч байгаа шиг байна. Юу өгдөг юм бол доо чамд аа? Чамд юу өгдөг юм? Оо, нин утас авахгүй ээ. Утас авахгүй, сориолоод утас авна гэндээ. Бүгд төрөд ирсэн. Оол ая, тоол ая, яв. Юм айд. Юм айд, яв. Манайхан өглөөнийхөө цайг уучна. Бид хоёр өглөөнийхөө цайг уучдаас. Тэгэд одоо явна да. Энэд юу хийж байна? Бас өглөөнийхөө цайг ууж байна уу? Гатраа хонгоолж байгаа твтгэр дулаахан байдаг юм бах та. Энэ хүмүүс юм уу сурахчихээ хүрээд ирлээ хөрхи. Надад юм өгнө л гэж одоо таах шиг байна да хөрхи юм. Талхамлах уу сурахцсан юм. Дараа юм авчирч өгье заа ёо. Та нар юм ийдтэг гэж мдэггүй болохоор юм авчираагүй шүү дээ би. За. За ёо дараа юм авчирч өгье би. Та хоёрын та нарын хөрш байна би. За. Яра шүүр ингэ тавьчихсан. Энэ ингэ дундуур нь гарахаар бие цэвэрлэх юм байна л да сайхан. За түр хоёртай. Манай энэгээр намгүй юм байна.